хэрмэл төрөгчд олон хошуу нутгаар манж гүрнийг доромжилсан намтар дуудлал хийж өгнө гэж би сонслоо. Хөрөгчд үү? Андин уулзалт хэмээ хэргүүн бүлэг эхэлвэ. Арсна дотроо шингээж амаа түгжиж яваарай. Чи юу нэ хөрөгч юм уу аягч юм? Чам шиг хөрөгч гэж ором байли. Ийм мэдүүлгэс ичлэх юм багтаа. Жан цаас. Го хөрөг болгох юм над нь насгаар болно. Би тавцан дээр харъя тэхүү. Доктор сэтгэлгүй хөрөгч юм да. Та өөртөө хөргөлж чаддагсан бол ингээд хоосон суух байсан гэж үү? Эднийг барь. Атаса хөрөгдөг байсан байх. Тулмо. Одоо цаанарын толгойг тасгаад бүгдийг чинь чандралдаг л дээ. Их амны өргөнөөс ямааны мэлтүү чи мэдвэл чи. Амтан миний би та бүхэнтэй хөрвөлж болох уу? Хөрөгч хүн биш дээ. Балин гэсэн үг. Үгүй ээ. Амьсгалаа гаргах гэсэн. Одоо шууд үйлдэл. Одоо энэ хөрөгч хүн ихэд өөрийгөө олохыг чухал шүү. Би амтан арилжааны намтар дуурах тасан хөргөлж явсан хөрөгч хүн шүү хөлөө. Ойлголоо. Энэ олон олон газраар очиж хар манжаа сай хайцсан үргэж айд үн. Энэ баавуугийн хідүүлээд өгч байгаа энэ кишиг ер нь чамд хүрч байна. Бичтэй бич яаг гэж баавуу хатгалаад байгаа шүү. Хэрвээ аргаа шин намтар дуулал бидний сүүлч яах вэ яах вэ? Маяр. Дулмаа гэж хөөх мэдгүй. Энэ Монгол. Амтар байгаагүй шүү. Би хайр оронд амьдарч чадахгүй. Хацмаа. Удахгүй амин дасрах байгаа хүмүүсийн өмнөөс чи санаагаа чилээгээд явах. Та итгээрээс өөр хүн мэдэх ёсгүй нууцыг нэг хүн мэдчихэ. Хэрвээ би энэ хөрөгчдийг алдчих юм бол ард олон чинь босно. Гэнэнгаас оргсон тэр хэрмэл хөрөгчдийг яг одоо барьж авчир.